Ерөнхийлөгч асан элбэг доржийн хувьд Манан мапыг бий болгосон шудраг бусын хонглын эзэн Монголын шүүх прокурорын байгууллагыг бүлэглэл болгож өөрийнхөө дохиогоор хөдөлгдөг гэсэн шүүмжлэлийг араасаа дагуулсаар ирсэн юм. Дээр нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс аюултай цэг газар шүүх прокурорын байгууллагын удирдлагуудыг зөвлөмж гаргаж улсын их хурлд оруулах тухай хуулийг батлуулах асуудал ягдж байгаа үед тэрээр өөрийн байр суурийг илэрхийлсэн. Элбэг доржийн зүгээс яг энэ асуудалтай холбогдуулан үндэсний аюулгүй байдлын зөвлөл бол аюултай үндэсний зөвлөл болж хувирлаа гэдэг байр суурийг илэрхийлж байна. Хэн ер нь Монголд ерөнхийлөгч байхын хэн байхгүй юм бэ гэдэг дээр. Тэгэхээр манай үндэсний аюулгүй байдлын зөвлөл үндэсний аюултай байдлын зөвлөл болж хувирлаа. Та бүхэн намайг ярьж байхад яг гар өргөх юм бол шууд би асуултанд хариулээд явчихна шүү. Би та нарын мэддэг их олон зүйлийг энд нэг ярих гэж ирээгүй. Тэртээргүй хэвлэлээр гарч байгаа сошиалоор явж байгаа олон зүйлийг ярих гэж ирээгүй. Тэгэхээр зүгээр шудраг ёс хуулийн засаглалыг сонгож хэрэгжүүлж болохгүй л гэж бодоод байгаа. Өнөөгийн хууль зүйн сайдын үед гаднаас хүн хулгайлж ирж исэн хуруу гарыг хугалж тамал зовоож амь насанд нь хүрж исэн л да. Эннийхээ төлөө өнөөгийн хууль зүйн сайд уг нь уучлал гуйх ёстой. Энэ албан тушаал хашиж явах ёсгүй юм байна. Ерөөсөө үндсэн хуулийн цэцээс Монголын түүхэн төрийн өндөр алба хашиж исэн хүн хууль зөрчсөн, хэрэг үйлдсэн гэж чөлөөлөгдсөн, огцорсон хүн бол өнөөгийн хууль зүйн сайд байгаа. Тийм учраас өнөөдөр энэ албан тушаал хашаад байж ах чим боломжгүй. Мөн өнөөгийн хууль зүйн сайдын үед гаднаас хүн хулгайлж ирж байсан, хуруу гарыг нь хугалж амь насанд нь хүрч байсан. Үүнийхээ төлөө Монголын ард түмнээс уучлал гуйх ёстой гэдгийг ерөнхийлөгч асан элбэг дорж хэлж байна. Түүнчлэн үндсэн хуулийн цэцгийн шийдвэрээр улсын их хурлын даргаас огцорсон хүн бол өнөөгийн хууль зүйн сайд нямд орж өнөөдөр ийм албан тушаал хашаад байх зохимжгүй. Ерөнхийлөгч болсон хүний өмнө бодож байсан, өмнө хийж байсан ажлаа үргэлжлүүлдэг, цоо шинэ хүн болж хувирдаггүй, хууль шүүхийн байгууллагын нэр хүндийг унгаах нөхцөл байдал руу оруулж байна. Монгол улс шүүхгүй байснаас хууль зүйн сайдгүй байсан дээр, шүүхгүй байснаас ерөнхийлөгчгүй болсон дээр гэдгийг ерөнхийлөгч асан элбэг дорж хэллээ. Юугаар хэлбэл өнөөгийн байгаа ерөнхийлөгч бол тэр айдас гэдэг юмыг энэ улс төрчдийн зүрхэнд суулгаад өгч байгаа. Тэгээд энэ зоригийн хэрэг энэ одоо яригдаад байгаа саяын асууж байгаа олон зүйл бол зүгээр л энэ улсуудын сэдэв шүү дээ. Та бүхэн мэдэндээ энд байгаа олон жил сурвалжлага хийсэн сэтгүүлчд бол бараг уншиж байгаа. Ер нь парламентын сонгуулийн өмнөх хавар юм бол ингэж хэлдэг. За байж байгаа ганц үхтээр дараа нь уран зураг дээр за. Шүүхийн одоо За ойлгосон. Аль хэргийг ямар шатнд хэн гэдэг шүүхүү ямар байдлаар энэ шудраг бусын хонголчин бий болоод байгаа шүүхийн процесс бий болоод харин тийм. Бүгдийг тайлбарласан. Яаж энэ хонглоор чирсэн дөрвөлж явтаа уулзсан энэ төрлийн бүх зүйлийг ярьсан. Монголд яаж ийм байдлаар Монголд яаж шудраг ёс тогтоход шүүхэн шийдээд энэ хүн гэмт хэрэг үлдсэн байна гэдээ 3 шатны шүүхээр яваад шийдсэн. Та нар зүгээр шүүхийн бүх баримт бичиг харин шүүхэд хийсэн тэр одоо шинжиллийн үр дүнд шүүх хурлын бүх материал илүү байгаа. Дээрээс нь үзмээр байгаа бол та нар шүүх хурлын тэр бүх видео бичлэгийг аваад үзэх хэрэгтэй. За хамгийн сүүлийн асуудал нь зориг агсны амь насны хөнөөсөн алуурчныг олох ёстой гэдгийг ерөнхийлөгч асан элбэг дорж хэлж байна. Захиалагчийг нь олох ёстой. За миний харж байснаар энэ хэрэгт 3 шаттай юм байна гэж хардаж байсан. 1998 онд гарсан хэрэг одоо 4 дахь шатандаа гарч иж байна. Ер нь нямд орж сайдын үйлдэл ийм байдлаар явагддаг. Шүүхээр шийтэгдсэн алуурчт нь амьд байгаа. За учир нь олдно гэдэгт эргэлзэхгүй байгаа гэдгийг хэлж байна. Та нар үнэхээр тэгж итгэж байна. Одоо нямд орж энэ дээр шудраг ёс тогтоох гэдээ ингэж яваад байна гэж. Би зүгээр улс төрийнхээ амьдралыг одоо цаашаа уртсгах гэж сэдв болж авах гэж л явж байгаа хүн шүү дээ. 49 гэдэг бол нямдор шараал сэдв болж авсан. Зоригийн алдлага гэдэг дээр нямдор шараал одоо сэдв болж авсан. Бусад хууль шүүхийн байгууллага түүнийг одоо хууль зүйн сайд биш байсан үед ч гэсэн хэрвээ илрүүлчих юм бол энэ биш гэж хэлхэл байсан. Зүгээр л өөрийнх нь одоо тэр зан арын шин тэр байхгүй. Түүнээс биш надад бол энд нэг тийм айхтар одоо юм алга. Зүгээр энэ байдлаас гарах гарцуул юу вэ гэвэл өнөөдөр тэр хууль зүйн сайд хийж байгаа хууль зүйн сайдаас нь чөлөөлөх. Энэ засгийн газрын хамгийн сайн шийдэх. Одоо энэ их хурл хуралдах биш. Засгийн газар нь хуралдаад ерөнхий сайд нь тэр асуудлыг оруулж ирээд чөлөөлөх. Яахаар энэ хүн ингэж ажилддаг юм.
За ямар ч тач ерөнхийлөгч асан элбэг дөр цаг үеийн асуудлаар байр суурь илэрхийллээ. Тэрээр үндэсний аюулгүй байдлын зөвлөл ийм байдлаар ажиллах боломжгүй, шудраг хуулийн тогтолцоо цаашид бүрдэж чадахгүй байгааг хэлж байна. Тиймээс Монголын хууль шүүхийн салбарыг бүхэлд нь биш, болохгүй байгаа ганц нэг хуульчдын асуудалд анхаарал хандуулах зайлшгүй шаардлага бол байгаа гэдгийг нэмж мэдээлсэн юм а.